Одоо та бүхэндээ Tomato application-ийг суулгасны дараагаар хэрхэн төлбөр төлөх зааврыг хүргэж байна. За, юун түрүүнд та Apple ID, Facebook болон Google аль нэгээр нэвтрж орох хэрэгтэй. Нэвтрж орсны дараагаар танд үнийн саналуд гарч ирнэ. Та дурын үнийн саналаа сонгосны дараагаар төлбөр төлөх зэс рүү очих болно. Ингэснээр та төлбөрөө картаар болон дансаар төлөх боломжтой. За, юун түрүүнд картаар төлбөрөө төлсөн тохиолдолд таны төлбөр хурдан хугацаанд баталгаажих бол дансаар төлсөн тохиолдолд 5-24 цагийн дараа төлбөр баталгаажна гэдгийг анхаарно. Баярлалаа.